хүй гамбайра чи юу яж байгаа? Ундлаа чи энэ хараа. Хүүх ямар гоё юм. Энэ өрөөний доторхлын загвар шүү дээ. Манайх чи юм ажил хийдэг хөхгүй юу? Тэгээд би өнөөдөр чамд сонирхуулах гэж аваад ирсэн. Гэтэ наадах чи оюутан багтай хийжсэн гэсэн. Энд чи юу лээ? Экстрэр дизайн л үү? Үгүй. Өрөөний дотор талын загварыг харуулсан болохоор интерьер дизайн багхгүй юу? А хэрвээ гадна талын харуулсан бол экстрэр дизайн гэх зүйл дөө. Хөөе. Интерьер дизайнер сурахыг хүсдэг олон хүмүүс байдаг бах тий. Зөндөө байгаах уу? Үе чи намайг нээсэн ойлгохгүй шүү дээ. Хойло заавал энэ мэдрэлийг танилцуулах хэрэгтэй юм шүү. За. Чи интерьер дизайнерийн талаар өөр юу сайн мэдэх үү? Сайн мэдэхгүй юм байна. Гэхдээ ичигээ ийм зураг зураад тэгээд макет хийгээд байдаг гэсэн нь л мэдх юм байна. Дизайнер дундаа маш олон дизайнер байдаг. Энэ удаад би интерьер дизайнер мэрэгжлийг сонгоод энэ мэрэгжлийг эзэмшихийн тулд ямар ямар хичээл ордог юм тэр олон улсын Улаанбаатар их сургуульд хүрэлцэн ирсэн байна. За ингээд хамтдаа орцгоё. За өнөөдөр бүгдээрээ интерьер дизайнер гэж ямар мэрэгжил болох тэрхүү мэрэгжлийг эзэмшсэн хүмүүс маань юу хийдэг талаар хамтдаа мэдэж авах болно. Интерьер дизайнер Төвшин Баяр ах маань мэрэгжлээ танилцуулахыг зөвшөөрсөн байгаа. Ингээд тэр ахтайгаа очиж уулзцгаая. Сайн байна уу хаа? Түр үү сайн байна. Тий. За. Тий, таны мэрэгжлээ танилцах гээд. За. За, тэгэхээр хаа интерьер дизайнер гэж яг ямар мэрэгжил болох вэ? Ер нь юу гэдгийг талаар ярилцаж яриагаа эхлэе тий. Дизайнер гэдэг мэрэгжил маань ер нь бол түнд бүх амар байх талаас нь ингээд бүх ингээд төлөвлөлт болон дизайныг ингээд бүх юм зохиож өгөх ёстой. Тэр хүмүүс тэрийг л бид нэр хийх гэж юм хөөдө бид нартай юм хөөдө холбогдсон бидний мэрэгжил байгаа. Одоо интерьер дизайныг хийхэд эхлээд юунаас хийж эхлэх вэ гэхээр за одоо ингээд захиалагч мэдээж ингээд бид нартай холбогдсон. Бид нар хамгийн түрүүнд юу хийх ёстой вэ гэхээр дизайнын концепт буюу тэр хүмүүсийг эхлээд ойлгох хэрэгтэй. Тэр хүмүүс чамааг ойлгохоос илүү чи тэр хүмүүсийг ойлгох хэрэгтэй гэсэн үг. Инхтэй интерьер дизайнер гэдэг нь юу хийж байгаа юм? Юу хүсэж байгаа юм тий. Яг юу хүсэж байгаа юм? Тэхийн тул эхлээд нэг юм дизайнын концепт гэж юм боловсруулах хэрэгтэй. Тэрэн дээр ингээд гараараа зурд юм уу? Юу эсвэл ийм бэлэн зурагнууд ингээд олж байгаа. За нэг энд энэ хэсгийг нэг ингэж хийвэл яах вэ? Энэ хэсгийг нэг ийм өнгөтэй хийвэл яах вэ? Тэсэл одоо энэ дизайн концепт гэх ерөнхий одоо жишээлбэл өнгө төрх нь ямар байх юм гэдэг тэгэхээр захиалагч аа энэ биш байна энэ бол биш шүү энэ биш шүү гэдэг ингээ тий эксэлцээд яг энийг ямар ч хөлбөрөөр хийж болно гараараа зурсан ч болно гараараа зурж хагаад энийг бол хамгийн хурдан хийх юм бол энийг хийж байгаа аа жоохон цаг байх юм бол гараараа зурж байгаа за энэ хэсэг нь ингэчүүл яах вэ гэж зурж байна тий шууд өөрөөсөө суугаад даавар гаргаж болно интерьер төсөл хичээлд нь сууж ийн тэгэд надтай хамт баасан хөө ихч маань одоо макет хийж ин бит хоёр одоо энийг хийнэ за хичээ одоо энийг шууд ингэдэ наачих уу тий за хэмсэгээр. За. Үтэн нь одоо ингэж хэмсэгээр надгуу тий. Тий. Тахт юу нэг одоо хэддгээр курс вэ? Би одоо 3 дахь курс. Яагаад юу нэг мэрэгжлийг сонгох болсон бэ? Аа, юу нэг багаслаа юм мэрэгжлэлтэй ингэж сонирхолтой байсан. Тэгээд зурж өөрийнхөө юмыг илэрхийлэх ин тулд мэрэгжлийг сонгосон байна. Эдгээр чи заавал ингэж наагаад тахгүй бас эхлээд зураг гаргаж яагаад наад юм шиг байна тий. Тий, эхлээд заавал зураг гаргах. Тэр ер нь зургийн авьяастай байж ижил ер нь бол энэ ингээд амжилттай суралцах боломжтой гэсэн үг. Тийм ер нь зургийн мэдлэгтэй зурж чаддаг байх шаардлагатай. Ерөөсөө одоо зургийн одоо энэ юу гэвэл эсэлгүү хүүхдүүд хурж ирээд одоо ингээд сурах боломжтой байдг ер нь. Гэхдээ өөрийнхөө мэдрэмжийг хөгжүүлж чадах юм бол суралцах боломжтой. За. Ой, сайн алддаггүй яа. Одоо ингээд тогтоно гэсэн санаач байна. За. За. Одоо хүмүүсүүдийн наагад эхэлчих үү? Тэг тэг. Дор нь хөлн дор нь наа, тэ? За. За одоо мэд хөлн дор нь ингээд цаугаа наагаад. За. За. Жишээлбэл одоо ингээд энэ дизайны концепт гэдэг одоо жишээ ингээд гаргаж штэ. Одоо энд ингээд техни жишээлбэл одоо энэ зураг гэдэг ингээд гаргаж байгаа байхгүй. Загварууд ингээд байж байгаа. За нэг ийм их загвар оруулах уу гэдэг юм уу тэгэхээр захиалагч үгүй энэ бишээ гэдэг. Жишээлбэл одоо энэ дээр зөвлөлдсөн жишээлбэл одоо энэ хэсэг штэ. Нэг ийм мөрхөө байвал бас болж гинэ гэдэг тий. Тэгэ энийг нь
биднэрд интерьер дизайнер учраас эндээсээ санаа аваад шинээр тэр дизайнаа гаргаж хийх хэрэгтэй байхгүй. Тэгээд энийг хоёр тал тэгэж ойлголцож байгаа байхгүй. Энэ зургийг харчих. За нэг иймэрхүүл ийм ээж байх юм байна. Жишээлбэл дулаахан өнгөтэй байх юм уу, хүүтэн өнгөтэй байх юм уу, төмрөөр хийх юм уу, модоор хийх юм уу гэдэг юм чинь эндээсээ ингэж харж байгаа байхгүй. Юунхи санаа нь бол эндээсээ авах юм. Тийм, эндээс авах. Бид нэр яагаад энийг ингэж үзүүлж байгаа гэхээр захиалагч болохоор бид нар өөрсдөө болохоор ойлгож байгаа байхгүй. Тэр нэг интерьер дизайнер учраас тийм бид нар ингэ модоор хийх юм бол айгүй зөөлх юм бол энэ дээр гэж юмнууд нь мэдж байгаа. А энийг захиалагчд ингэж үзүүлснээр захиалагчд ингэж юу тэр чинь нөгөө мэрэгжлийн бос хүн учраас ойлгохгүй шүү дээ тийм. Модоор тийм модоор хийх нь ямар давуу талтай, төмрөөр хийх нь ямар таалдаг гэдэг нь ойлгохгүй учраас ийм үзүүлж хэж ойлголт өгч байгаа байхгүй. За энэ ингээд хамгийн дөрөв дизайны концепц буюу одоо ийм юм гарах нь байна. За ингээд ингээд гарчлаа. За дараа нь юу хийх ёстой вэ гэхээр ингээд палан зургийг ингээ гараараа зурж гарах хэрэгтэй. Хар зураг гэсэн үг. Хар зураг гэсэн үг. Одоо энэ гараараа зурсан байгаа. Өмнө ярьсан энэ одоо энэ дизайны концепц за бодонгоо энийг планыг зурж байгаа байхгүй. Дараа нь тэгээд энийг компьютер дээр оруулна. А дотор засал чимэглэл хийхэд одоо ямар зориултын өрөө тасалгааийн тэгээд ямар хүмүүс явах гэдгийг гэлмчлээд анхаарах зүйлүүд их байдаг байх тийм ээ. Тийм. Одоо энд жишээлбэл хідэн хүн дотор нь ажиллах юм. Хідэн хүн энд үйлчлүүлэх юм тийм. Бүх юм нь сайн нарийн бодох хэрэгтэй. Тэр нь л тэрийг л биднээс нэг захиалагч хүсэж байгаа байхгүй юу? Маш зөв зохион байгуулалттай аль болох олон хүн үйлчлүүлэхээр л тийм юм дизайн гаргаад өгөөч л гэдэг юм биднээс хүсэж байгаа. За дараагийн үйл явц нь юу вэ? За. За ингээд плана гаргацлан дараагийн үйл явц болохоор энэ 3D зураг гаргадаг баа. 3D зураг. Тэгэхээр одоо энэ план дээр тулгуурлаад энэ 3 хэмжээс зураг гаргадаг баа. Яг амьдрал дээр дизайнер хүний хамгийн гой зүйл нь юу гэдэг вэ гэхээр чи ингээд амар ихэн бодож ингээд төлөвлөж гаргах чад дараа нь тэр энэ зураг чи ингээд бодит болох нь чамд айгүй гоё тийм юу кафе гоон тий. Хоёр нэг чи одоо мэрэгчлийн сонгож байгаа танд ямар нэгэн асуудал тулгарч ирсэн үү? Ер нь надаа ямар ч асуудал тулгарч байгаагүй. Ягаад гэвэл аль ахлах ангиас ахуулаад энэ мэрэгчлийг сонгосон байсан болохоор яг тэрний ха төлөө ингээд орж ирсэн байгаа. Сонгож юу ямар нэгэн зүйл нөлөөлсөн үү? Аа манай гэрийн хүн нөлөөлсөн. Манай ер нь одоо ингэж энэ зураг төрсөн байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зураг нь энэ макеттайгаа одоо зөрчил одоо багш буруу гэж үзэх үү? Тийм буруу гэж үзэн. Яг тэгвэл чиний гаргасан загвараас өөр загвар энэ макетын донд явж гэнэ гэсэн үг шүү дээ. Тийм болохоор болохгүй. За би тэгвэл ер нь энийг л харж хиймэл юм байна даа. Тэгвэл яаж ер нь ямар хичээлээр шалгалт өгч гэсэн бэ? Би яаштай математик, монгол хэлний ийм ухаанаар өвчсөн байна. Зураг мургаар өгөхгүй дээ. Тэгээ харт зургийн шалгалт өгнө сургуультай. Тэгжээж авч ирсэн. За манай хоёрын үлж байна. Микатад нэж нагша. Энэ болжийн нагша. Болжийн яг зургийнхаа дагуулж сайн байна. За дараа нь ингээд дэлгэц зураг ингээд хийгддэг. За энэ ингээд мэдээж ингээд наривчлалтаа бүх ингээд зурагнууд ингээд гардаг. Энд дээр ингээд арзайтг марзайтг гэдэг энэ төр бүгдийг бид нар бодох хэвээр. Энэ хаана арзайтг гарах хэвээр, хаана унтраал, хаанаас гэрэлнүүд нь унтрах хэвээр ингээд хүртэл нарийн зурх хэвээр. Энийг ингээд хүмүүс ингээд боддог аахгүй. Энэ интерьер дизайны ажилда энэ яагаад гэрэл мэрэл цахилгаан махлын холбоотой юм бол гэдэл тээ. Хаанаас гэрэл тусах нь хүртэл тэр дотор нь амьдрахч байгаа хүмүүст таатай тийм мэдрэмж төрүүлэх хэвээр аахгүй. Тэгэхээр бид нар хаанаас нь унтрааж асах хэвээр ингээд гэдгийг хүртэл зааж өгөх хэвээр. Энэ хэмжээнүүд өгөгдсөн байна л да. Тэдэр нь яг тийм чухал уу? Энэ бол маш чухал. Яагаад гэвэл энэ бүрийн доор байж болохгүй, бүрийн дээр байж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэр хэмжээ бодож энэ нарийн хэмжээтэй юм зургнууд гардаг байхгүй. Одоо ингэ зураг гаргачихлаа. Тэгэнгүүт тэр нь талбай дээр очиод бид нар юу хийх ёстой вэ гэдэг. Тэгэхээр энэ яг зургийн дагуу болж гинүү дээ. Энэ юмнууд. Одоо энэ жишээлбэл яг энэ нарийн хэмжээгээр энэ юмнууд яг ингэ талбай дээр хийгдсэн байна уу? Тэрийг бид нар бас шалах хэвээр. Энэ миний одоо энэ танилцуулах юм болохоор үнийн санал авахгүй юм. Үнийн санал гэдэг. Яагаад ингэж хийх хэвээр вэ гэдэг. Одоо би энэ гэрстраныг ингэ тэдэнд өргөндөл багтаач яа гэхээр чамд нэг энийг хийдгүү бол чамд нэг тийм мэдрэмж төрөхгүй шүү дээ. Би энийг яг хийд болох юм би яаж мэдх юм бидээ санаа зохиочтой гэдэг ингэ байж байгаа юм бол болохгүй. Аа Монгол байхгүй юм байх юм бол гадаад руу захиалж авчрах юмнуудын бүгдийг судлаад бүх үн мөнийг олоод
Тэгээд ингээ биччихэд тэгээд эн чинь ингээд үний санал гараад ингээд яг интерьер дизайнерийн одоо миний өнөөдөр энэ офст хийгдэж байгаа бүх ажил юм. За ингээд бүгдээрээ саяны хэлсэн бүх зүйлүүд яг бодит байдал дээр яг ямар болсон байна? Хамтаа бүгдээрээ очиж харцгаая. Одоо сая энэ ангиас сууж байгаа хүмүүс бүгдээрээ ганц макет биш өөр өөр зүйлүүд хийгээд байсан л та. Одоо зарим нь юу хийж байгаа вэ? Ер нь бол яг энэ хичээлийн сэдвэрийн амны орон суцны интерьер төлөвлөлт, дизайны зураг төслийг боловсруулах зорилготой хичээл. Тэрний хаан даагууд нөгөө төлөвлөлтөө гаргаад төлөвлөлтөө гаргасан хүмүүсд нөгөө макет цаг хурцлаа гүйцэтгэж байгаа явцуд хийгдэж байгаа. Одоо энэ төлөвлөлт гаргасан зургнаас макет нь зүрх хэсгүү байдаг бах тий. Зүрхгүй яг л адилхан бах хэв. Яг тэгвэл бодит байдал дээр нөгөө нэг засал хийгээд ажлын дараалал яг бодит байдал дээр хэрэгжчихэд энэ ийм л юу болно вэ? Дизайны шийдэлтэй өрөө цэцлэгааны төлөвлөлт нь ийм болно л гэсэн мий хийж байгаа учраас. Сургуульд орхосоо өмнө ер нь 10 жилдээ ямар хичээлдээ илүү их сайн байх бэлдэх хэвтэй вэ? Зураг зурх жоохон авьяастай байх хэвтэй. Аа тэгээд ер нь нэлээдтийн ерөнхий шалгалтаасаа хамаарад тухайн мэрэгчлэр юу их вэ? Аа энэ мэрэгчлийн хувьд бол математик гадаад хэлээр бэлдээд шалгалт өгсөн байх тул болно. Төгсөөч ер нь багшаа хаан хаан ямар ямар чиглэлээр ажиллах боломжтой гэдэг вэ? Аа манай төгсөгчд болохоор барилгын үйлдвэрлэлийн салбарт интерьер экстерьер дизайнер мэрэгчлэр ажиллах боломжтой, мөн архитектурын техникчээр ажиллах боломжтой. А бас нөгөө энэ чиглэлээр багшлах сонирхолтой хүмүүс бол мөн удирдах албан тушаалд бас ажиллах боломжтой. Төсөөс өмнө багш ямар нэгэн газар дадлах хийдэг бах тий? Дадлах хийнэ, мэрэгжлийн дадлаг гэж байдаг. А мэрэгжлийн дадлаг нь болохоор 3 дугаар курсынхаа энэ хичээлийг үргэлжлүүлээд нөгөө програмуудаа үзсний дараа мэрэгжлийн зураг цэслийн компанидэр дадлах хийдэг. Тэгэл яг бодит байдлаар очиж захиалагчтай харьцаж эхэлдэг. Дадлаг хийсэн газруудаа төгсөөд ер нь ажиллах боломжтой байх. Боломжтой. Интерьер дизайн гэж ер нь ямар хүний хэлдэг юм бэ? Яг интерьер дизайн гэдэг чинь хүний амьдрах, ажиллах орчныг тав тухтай талаас нь ингээд төлөвлөх, шийдвэрлэх тийм хүнийг л дизайнер гэдэг. Тэр ер нь интерьер дизайнер хүн одоо хүний хэрэгцээг хангадаг юм чинь маш эрэлт хэрэгцээтэй мэрэгжил явах гэж би бодож байна. Тэгээ эрэлт хэрэгцээтэй. Одоо барилгын салбар хөгжиж байгаа тэрний хэрээр айгүйх эрэлт хэрэгцээтэй байгаа. Ямар ямар хичээлүүд үздэг вэ багшаа? Хар зураг, уран зураг, дүрслэх комитер, архитектурын хийц элемент, гих мэт хичээлүүдийг 2 дугаар курстаа үзээд 3 дугаар курсээсээ интерьер төлөвлөлт, иргэний барилгын интерьер төлөвлөлт, үйлдвэрийн барилгын интерьер төлөвлөлт, хийцийн туршил тооцоо, дизайны менежмент гих мэт хичээлүүдийг үзээд энэ хичээлийн явцад амны орон сууц, нийтийн орон сууц, иргэний барилга, үйлдвэрийн барилгын интерьер төлөвлөлтийн дизайны зураг төслийг төлөвлөх чадвартай болж төгсдөг. Интерьер дизайн багш одоо хүнийхэн захиалсан юмыг одоо яг тэр чигээр нь хийдгүү эсвэл одоо өөрөө нэг ийм байвал болох байх гэх тэрүүнгээр өөрийнхөө бас төсөөллөөр хийдгүү. Эхлээд захиалагчтайгаа одоо жишээлбэл энэ хаусыг одоо Виктория интерьер дизайныхын зурагтай гаргуулахаар одоо захиалга орж ирлээ гэж бодоход эхлээд дөрөвгөө яг урт нь дэдтэй өргөн дэдтэй вин ханаас ямар хэмжээтэй зай тавьгээд өрөө цэцлэгааныхаа хэмжилтийг зураад бичний өрөө юм бол г хэлбэртэй п хэлбэртэй ч гэдэм юм одоо жишээлбэл буудан гас ширийн хоёрын хооронд ямар хэмжээний зайтай байх вэ гэдэг стандартаан бариад тоног төхөөрөмжийн төлөвлөлтийг гаргадаг. За өнгөний хувьд бол мэдээж нөгөө энэ нарны гэрэлтүүлэг их тусах эсвэл бага тусах баруун зүүн хойшоо урагшаач гэдэг юм уу те тэр төлөвлөлтөөсөө хамааруулаад өнгийг сонгож эхэлдэг өрөөндөө. Ярн өнгөний тогтцлыг одоо хийх гэхэд бол маш их мэдрэмжтэй байх хэрэгтэй гэж бодож байна. Байгалийн элементүүдийг илүү ашиглах тусмаа хүмүүс амьдрах тааламжтай нөхцөлийг бүрдүүлж өгдөг. Сүүлийн үед чинь бүх юм одоо минимал болоод нийтийн орон сууцнууд гэхэл өрөө цэцлэг метр квадрат нь аягүй жижигхэн болцсон. Худалдаанд ч хүртэл буудангууд аягүй жижиг болоод гараад ирсэн байна. Заавал нийтийн орон сууц гэхгүйгээр амьны хувийн орон сууцуудыг гоёор төлөвлөөд үнэтэй гэхгүй гарын доорх материалуудаар ашиглаад энэ төрлийн шийдэл чимэглүүдийг хийх боломжтой. Би ч өмнө нь ер нь зөвхөн ингээд энэ өнгө дизайн тооцоонд болсон байхад болоо гэж боддог байсан чинь бас та хүний хэрэгцээндээ одоо хангаж зөв хийх нь чухал. Тийм, хүний аюулгүй байдлыг аюулгүй тооцоолох хэрэгтэй. Тэгээ эрүүл мэндийн талыг сайн бодох хэрэгтэй. Хүний хөдөлгөөнийг таарж байна уугүй юу, урсгал, агаарын чиглэл унт аюулгүй тооцоолох юм аюул байгаа. Энэ макет гэдэг энэ план гихчлэн одоо энэ зүйлс маань мэрэгжлийн хичээлд орж байгаа юу эсвэл мэрэгжлийн хичээлд нэрээ өөр зүйлс задаг уу? Энэ болохоор мэрэгжлийн хичээл. Интерьер төсөл 1 гэдэг хичээлээр амны орон сууцны интерьер төлөвлөлт, дизайны зураг төслийг төсөөлдөг
эсхий загварчлал боловсруулдаг. А боловсруулсан эсхий загварчлалаа үзүүлэн таниулах материал болгодог. Захиалагчид ойлгомжтой самбарт байх шаардлагатай зурцлыг зохиомжлохыг үзүүлэн материал гэдэг. За тэгээ энийг макет загварчлал болгоод бодит байдал дээр яг ийм болно гэсэн төлөвлөлтийг харуулдаг макет загварчлал нь. Тэгээ дараа нөгөө компьютерийнхэн програм дээр хичээлүүдийг ордог. Яг нөгөө ажил дээр гарахад яах вэ гэсэн ийм дараалалтайгаар ордог. Мэргэжлийн дадлага гэж байдаг. Мэргэжлийн дадлага нь яг хичээл дээр программаа үзээд яг энэ онлайн мэдлэгэн үзсэн тохиолдолд нөөхөн баталгаажуулж юун дээр гардаг. Дадлага байгууллага зурагчлалын компани дээр гардаг. Тэгээд оюутнуудаа ер нь хараад байхад бүгдээрээ их зургийн авьяастай хүүхдүүд байна л та. Заавал зургийн авьяастай байж энэ мэргэжлийг эзэмших боломжтой юу? Ер нь бол зургийн авьяастай байх нь давуу тал. Хэрвээ зургийн авьяастай бол үнэхээр энэ мэргэжлэр мэргэжил дуртай, сонирхолтой, тууштай байж чадах юм бол сайн мэргэжилтэн бол чадна. Төрөний зурган дээрээ сайн газар чинь юм болсон юм тий. Одоо бид төрөө чанта офс дээр танилцуулсан нэг гоо зурагч одоо бодит байдал дээр яг юм болчиход. Ер нь бол яг л адилхан л байгаа сте тий. Тийм байна. Материалын сонголт Монголд гэдэг юм чи одоо энэ материал байна, энэ ингээ материалууд байна гэдэг ингээд бүгдээ нь ингээд дизайнер хүн бүгдээ нь ингээд сонгож өгс тоо. Ха ер нь мэрэгчлэл болгоно нэг өөр ингэ сонцлогтой байдаг шүү дээ. Тэ хүмүүс ер нь мэрэгчлээ сонгохдоо тэр онцлогт нь дурлаж одоо татагч сонгодог баг. А тэгээд таны хувьд интерьер дизайны мэрэгчлэл ямар онцлогт одоо дурлаж татагдаж сонгов? Тэгээд бас онцлогуудыг нэрлэвэл бусад мэрэгчлүүдээс ялгарах. За тэр нь болохоор юу гэдэг вэ гэхээр захиалагчаас эргүүлээд үнэхээр энэ тийм гоё сэтгэлд нь хүрсэн тийм гаргаж өгөхөөр тэр үед л айгүй гоё байдаг л да. Цаашдаа дахин дахин тийм дизайн гарга бүтээх тийм урам зориг өгдөг. Улам тэрэнд нь улам ингэж тэмүүлж явж байдаг. Интерьер дизайн болох ч байгаа хүүхдүүдэд хандаж зөвлөгөө байна. Дизайнер ингээд болохын тулд юм гэдэг ямар байх хэвээр гэхээр маш сайн уран сэтгэмж мэдээж айгүй босод хүмүүсээс бодох юм уран сэтгэмж бас хэрэгтэй. Тэгээд маш хурдан гэж шийдвэр гаргадаг байх хэрэгтэй. За тэгэхээр энэ өөрөө л ингээд 100% бүрэнгүйцэд болцсон байна тийм ээ. Тэгвэл энийг яг бүрэнгүйцэд болоогүй ч юм уу эсвэл яг хийгдэж байгаа хийх үйл явц нь харуулж болох тийм өөрөө байна уу? За тийм. Одоо яг энэ дэлгүүрийн яг хажуу талд нь өргөтгөл нь хийгдэж байгаа. Тэгээд хоёлаа энэ орж одоо харъя. За тэгвэл. Гүйцэтгэлийн эхч ямар програм дээр зурдсан бэл? Гүйцэтгэлийн эхээс өмнө ихлэ гар эскиз зурх гэдэг. Одоо энэ өрөөнд ийм тавилга яг энд ч байх хэснтэй гэдэг нэг бүчлэ ингэ зурдаг гэсэн. Энийг яг баталгаажуулаад одоо энэгээр хүн зүрх мөрөх гэсэн юм а бүх юм а тооцоолсныхаа дараа эхлээд CAD дээр зурдаг байгаа. Яг энэ зурсныхаа дагуу энд ч нэг бүгдийг шивж оруулдаг гэсэн. Тэгээ ингэ шивж оруулсныхаа дараа болохоор нэг бүрчлэн тавилга ингэж яг 3D бодтой юм шиг дэшэ гэж босгож араамаар 3D Max дээр билдэд. Тэгээ ерөөхдөө бол ажлын зураг тусдаг байгаа. Гар эскиз зурагтайгаад тавилгнууд маань яг ижлэхэн өнгөтэй байх хэвээр юу? Аха. Яг гар эскиз ямар болсон байна? Яг тэрүүгээрээ бүх үйл ажиллагаа ингээд яг тэрүүгээр явна гэсэн үг. Аха. Одоо энэ тавилгнуудаа хэвчээ нэг нэгээр нь байрлуулж тавьдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр яг ямар програмаар яаж байрлуулж тавьдсан юм бэл? Зурсан зургийнхаа дагуу CAD дээрээ л бүгд нь юу байна гэсэн үг. Тавилга бүрэн яг хэмжээгээрээ хэмжээг нь ол ерөөсөө алдагдуулахгүй гэсэн. Одоо энд ингээд ийм өрөөний тавилгнууд байх хэвээр, цонх байх хэвээр, энд тийм ханд байх хэвээр гэсэн бүх юмыг гаргаж байгаа гэсэн програмаар бол. Харин 3D Max гэдэг нь болохоор яг тэнд байгаа бүх юм дээшээ бодтой яг хүнд харагдах 360-аас ингээд бүтэн харагдах гэсэн. Одоо энэ мэрэгжлийг сонгоход яг юу их нөлөөлсөн бэ? Манай ах болохоор яг ийм мэрэгчлэлтэй. Тэгээ ахаасаа их зөвлөгөө авч ирсэн. Бас дээрэс нь мэрэгчлээ судлахтаа одоо бусад орн ч юм уу ямар нэгэн нэвтрүүлэг, интерьер дизайны нэвтрүүлэг гэдэг үзснээр надад илүү юм төхөм санагдчихсан. Тэгэхээр ажлын байран дээр юу нэг дадлах хийж үзсэн үү? Үзсэн. Ажлын байран дээр захиалагчтай яг ингэ нүүр тулаад яг хүнээс захиалга аваа тэр хүний хүсэлтийн дагуу хийсэн. Тэр нь айгуу сонирхолтойсэн. Одоо энэ 4 жилийн хугацаанд сурахтаа яг ямар ямар хичээлүүдийг ер нь үдэт судалсан бэ? Аль хичээлдээ та илүү их дуртай байсан бэ? Ерхэд бол эхний 1 жил болон 2 жилдээ суур одоо зурх чадварыг сурдаг байгаа. Хар зураг, уран зургаар зурх. Тэгээ эргономик судлал модал гэх бүх хичээл үзсний дараагаар 3 одоо энэ техник үзтгэл болон ийм компьютер дээр шивэх юмнууд үзтдэг. Миний хамгийн их дуртай байсан хичээл гэх юм бол зурганд юм болов хар зурган болов одоо яг та их чи юу хийж байна одоо яг би хоолны газрын
одоо бүхэл тоног төхөөрөмжүүдийг байгуулж байна. Одоо энэ хоолны газар ийм ийм тавилттай тэдэн хүн орно. А тэгээ галтгоон тэнцэнэ байна. 0-ийн өрөө болон ажилчдын өрөө гэдээ ерөөхдөө бол хаанаас орж гарах уу гэсэн бүх юм тоцолж гаргаж байна. Тэр ер нь тэр зогийн газрыг тэр чигт нь тийм тэр зогийн газрыг давхраар нь тэр чигт нь гаргаж байгаа гэсэн үг. Одоо энэ мэрэгжлийг сонгох жоо миний үеийнд хандаж ямар нэгэн зөвлөгөө өгөөч. Энэ яг мэрэгжлийг сонгож байгаа бол бити шантраарай л гэж хэлмээр байна. Эхний үед бол нилээж шантар нь одоо яг их буцна одоо буруу хийгээд их олон буцна тэр болгон дээр нь бити шантраарай л гэж зөвлөмөр байна. За мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Таны сурлага болон цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Энэ газар одоо сайн нэг шиг байна тийм. Аа тийм харин би түрүүн чамд нэг баахан зургнууд үзүүлсэн шүү дээ. Тэр одоо нэг тийм цогцомч одоо ингэгээд ийм болж байгаа байхгүй. За энэ манай одоо яг талбай инженер гэдэг хүн байгаа. За энд яг ингээд одоо чиний одоо бидний дээр ингээд гаргасан зургийн дагуу ингээд энэ юмнуудыг ингээд гүйцэтгүүлж ингээд ерөөд удирдан зохион байгуулж хийж байгаа хүн маань ингээд талбай инженер гэдэг. Энэ Боян Далаа гэдэг манай Мяк компани талбай инженер байна. Одоо интерьер дизайнер маань одоо ингээд түрүүний шиг ингээд нэг юм зурга гаргачаад тэгээ яг энэ талбай дээр юу хийдэг вэ гэхээр чи энэ талбайгийнхаа дагуу яг энэ чиний яг зургийн дагуу энэ талбай дээр энэ юмнууд чинь хийгдэж байна уу? Энэ тавилганууд байна уу? Ханны энэ хийцлүүд байна уу гэдэг юмнууд яг хийж байна уу гэдэг нь сайн нарийн шалгадаг байх хэрэгтэй. Тэгхийн тулд энэ манай талбай инженер гэдэг хүмүүстэй энэ дизайнер гэдэг хүн чинь хоорондоо маш сайн уялдаатай байн холбоотой ажиллах хэрэгтэй байгаа. Энэ одоо хэдийн үдээр явж байгаа юм бол энэ бол нэг 50% байнууда явж байгаа. Одоо яг одоо ингээд тавилган авилгауд нь ирсэн. Тэгвэл яха энэ химжээгээр болсон гэж үзэж болох уу? Аа хэд байгаа л. Тэгвэл хэдүүлээ нэг шалгаад үзчих үү? За тийм. Ингээд бүгд эрэ яг зургийнхаа дагуу болсон байх уу байдал дээр болсон байх уу хамтдаа шалгацгаая. За. За чи маа энэ метр аваад энэ яадаг метр. Энэ одоо дизайнерууд маань бас яадаг вэ гэдэг интерьер дизайнерууд маань талбай дээр ирээд им электрон багцнуудтай байх хэвээр. За тэгэхээр мэдээж чи химжээгээ шалгахын тулд ингээ метр байна уу энэ лазер метр байна уу гэдэг юмнууд мэдээж байн гавж авах хэвээр. Байн гавж авч энэ чамд энэ бол бас нэлээд найз болно. Тэгэлсэн. Байн гавж авч зургийн чин дагуу юмнууд болж гэнүү гэл ингээл байн шалгаад юм гэсэн үг байхгүй. За. За. За багшаа бид нар одоо яг ямар ангид орж ирсэн бэ? Саяны ойтуудын хийжсэн төсөл одоо ингээд байдал байдал төр биелээ болсон энэ анги мөн үү? Тий, яг саяны нөгөө хичээлийн явцаар хүүхдүүдийн яг нөгөө техник зураг төсөл боловсруулалт, эскиз зураг төсөл боловсруулалт тэр яг ажлын дистраллаар яваад бодит байдал дээр хэрэгжсэн байгаа манай оюутнуудын зураг төсөл. Энэ одоо тэр зураг төсөл дээр яг хэдэн хоног ажилласан бэ? Зураг төслийн хувьд гэх юм бол нөгөө захиалагчийн хүсэлтээс хамааруулаад хамгийн багадаа 7 хоногч гэдэг юм уу, 3 хоногч гэдэг юм уу. Тэгээд энэ ажлыг бол 4 хоногийн хугацаанд зураг төслийг боловсруулж дуусгаад а гүйцэтгэл нь бол 7 хоног болсон. Тэрэн багшийн ер нь яг ямар зорилттой зал вэ? Хурлын залуу эсвэл лекцийн залуу? Энэ болхоор манай сургуулийн солонгос хэлний нөгөө синхрон орчуулгатай лаборатори гэж эхэлж тогтчулсан. Одоо компьютер тавигдааг л болохоос биш яг нөгөө синхрон орчуулгатай лаборатори зөвлөлтөөр ашиглаж байгаа. Яг энэ ширээ сандал одоо энэ талбайг нь ер нь яг яаж тогтчулсан бэ? Хүнийхэн тооноос хамаарсан уу? Энэ ширээний тоог болохоор нөгөө ангийнхаа урт түргэн метр квадрат талбайгаас тооцоод тэгэд нэг лекцийн суух хүний тоо хід байдаг уу норм дүрмтэйгэн тулгаа тарцуулаад тэгээ өөрөөнийх нь төлөвлөлт нь бас захиалагч харцсангүй өөр байна гэх юм бол энэ дугуурсан байгаа энэ төлөвлөлт маань бэлэн ширээ сандал биш яг захиалагчийн хүсэлтийн дагуу тийм тойрог үүсгээд нэг бүрчлэг хийсэн байгаа. Метрал тэгэл тааз нь ингэж холбогдно, ширээ нь холбогдно. Тэгээ шалны өнгөлгөө бас холбогдох ёстой яг нөгөө дотоод нөгөө төлөвлөлт шийдлийн хувьд хүнийхэн тоогоор одоо ширээ сандлыг нь хийдэг үү? Тий, яг гэвэл энд эхлээд зураг төсөл боловсруулахтаа лекцийн тэнхим синхрон орчуулгатай ч гэдэг юм уу хэлний тэнхим болвол нэг лабораторид төдөн хүн байх ёстой гэдэг нөгөө норм дүрмийнхээ дагуу төлөвлөсөн учраас тэрнээс илүү гарна гэж бол байхгүй. Яг нөгөө нэг эхлээд норм дүрмийнхээ дагуу боловсруулсан зураг төслийн дагуу л суудлыг яг л хэврээ тэрнээс илүү гарна гэж бол байхгүй. За тэгэхээр одоо энэ мэдрэгчлийн талаар мэдээлэл өгч одоо хичээлийнхаа нэг өдрийг танилцуулсан багштай баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та нарын ажилд бас өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. За эхлээд дөрөн хэлэж юу юм ч хэдүүлээ. За энэ нэг ханы хананд хийсэн байгаа нэг хийцлийн юг нэг хийцлийн тавилгын хэмжээ үзье. Одоо энэ илүү хэмжих жоохон амар. За.
Энэ метрээр одоо яаж юм чүү? За хэдүүлээ. Эхлээд зурга харъя. За. Тэгвэл энэ хам маань одоо энд дэж тээ. Эндээс одоо яг ийшээ харж байгаа хэсэг маань энэ шүү дээ. За тэгэхээр жишээлбэл өндрийн эхлээ шалгах юм. Өндөр нь жишээлбэл 2400 гэж байна шүү дээ. Тэгтээ энэ доотлын хэмжээ нь 2400 буюу нийтдээ 2500 өндөртэй байх хэвээр. Хүүх, ямар олон хэмжээ вэ? Тий. Тэгэхээр энэ нарийн болгоныг ингэж энэ төдөө хэмжих хэвээр. За. За тэгэхээр эндээс хавлаад тэр дээш өөрчлөл юм байна тий. Тий. Ингээд өндрийн хэмжээ нь. За энэ 2489 буюу энэ нөгөө шалны зузаан хасагдчихж байгаа байхгүй юу? Тэр энэ одоо 11 мм 1.1 энэ хэсэг үү? Энэ баркадны зузаан 1.1 байгаа гэсэн үг байхгүй юу? За. За. Чи нэг хэмжээд үзэх үү? За тийм. За. Дарчлаа тий. Тий. Хоёр дарна тий. За. За энэ ингээд саяныхаас ингээд өөр гарч байгаа тийм ээ. Яг тэгшин барьж байгаа гэсэн үг би. Чи тэгэхээр сая ингээд энэ юугаа оруулаад ингээд далиа өрчиж байгаа байхгүй юу? Өргөн жишээл 15 хоорондоо 15 санжийн зайтай байх ёстой. Аа зузаан нь энэ зузаан 2 санж байх ёстой гэд. 2 санж нь хасагдаад 15 юм уу? Тий, хасагдаад. Одоо хэмжээтэй. 2 санж нь одоо ерөөсөө юм байхгүй юу? Ингээд яач. Аа тийм яг хэмжээгээр байна гэлээ. Метри одоо энэ үзүүрээ 0 л юм тийм. Аа зөв байхгүй юу? Сэнгэл яг 15 болж байгаа. Тийм бай. За 0. 15 юм уу? Яг л 15 байна тий. Яг 15 байна. Тэгэхээр яг ингээд миллиметрч зөрөөгөө байх. Тийм бай. За интерьер дизайнер гэдэг мэргэжил бол үнэхээр гайхалтай мэргэжил гэдэм байна. Одоо хийсэн бүтээсэн зүйлээ одоо ингээд хараад мэдээ баясгаа тэгээд өөрөө их кайф авдаг тийм гоё мэргэжил гэдэм байна. А хэрвээ та нар интерьер дизайнер болъё гэж бодож байгаа бол маш их уран сэтгэмж өндөр байх хэрэгтэй. Одоо нэг санаа гаргалаа тэр нь олон газар олон удаа давтаадаж болохгүй шүү дээ. Тэгэхээр бүтээл сэтгэлгээ маш их хэрэгтэй байдаг байна. Өнөөдөр бүгдээрээ интерьер дизайнер гэх мэргэжлийг ямар мэргэжил болохыг харлаа шүү дээ. Тэгэхээр дараагийн дугаараар ямар мэргэжлийн талаар мэдмээр байгаагаа миний сонгосон мэргэжил Facebook хуудас руу зураас бичиж илгээгээрэй. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Баяртай.